За сайн байцгаана уу. Би Хулан контент компани гүйцэтгэх захирал Тэмүүжин байна. За юун төрөн компаниа танилцуулъя. Бид нэр бол софтверийн компани байгаа. Одоо solution provider. Өнгөрсөн онд бид нар бас ICT Expo-гоос шилдэг шийдлийн шагнал авч байсан. Манай компани бол 2000 одоо байгуулагдаад 3-4 дахь жилдээ болж байна. Энэ ер нь бол телевиз мультимедиа чиглэлийн solution гаргадаг. Одоо бол 6 нэр төрлийн одоо яг Монголын телевизүүд, радио, бусад одоо вебсайт, ер нь медиа чиглэлийн бүхэл компанитай хамтран одоо solution хийж байгаа шийдлээ санал болгож хамтран ажилладаг байгаа. Мөн одоо Монголын хамгийн том контент үйлдвэрлэгч та нар мэдж байгаа боловсрол телевиз, Eagle телевиз байдаг. Тэрний толгойн компани болох Mask Media компанитай хамтран On Air гээд олон цугийг дамжуулах OTT үйлчилгээг олон нийтэд гаргаад одоо жил гарсан болж байна. За On Air маань бол 2005 оноос хойш бид энэ вебсайтыг ажиллуулж байгаа. Бидний On Air системээр бол хэрэглэгчид ер нь одоо бүхэл оронд байдаг яг ийм үйлчилгээ нь бол байдаг. Тэгээд энэтэй адилхан Монголын анхны Монгол контенттэй ийм клауд сервер байгаа. Эндээсээ бид нар 40 гаруй телевизийн сувгийг мөн одоо Монголын контент үйлдвэрлэгч кино бүтээгчдийн контентыг хэрэглэгчдэд хүргэж байгаа. За энэ төрөнд өртсөн масс медиа компани нь өөрөө дотроо бас мэдээний болон одоо боловсрол бас боксууд гээд олон төрөлцсөн сувгтай, дээрээс нь мэдээний сайт, одоо сэтгүүл сонинтой бидний том Монголдо томдоо орох медиа компани байна. За энэтэй хамтарч саяны On Air үйлчилгээг гаргасан. За манай On Air-т одоогоор ерөнхийдөө нэлээ хяналт бол өсөж байгаа. Бид нэр 150 мянган одоо registered user буюу одоо манай бүртгэлтэй хэрэглэгч байгаа. За өдөртөө бол нэг 25-30 мянган хүн бол тогтмол хандаж байгаа. За тэдгээрийн 80% нь Монголоосоо одоо 20% нь гадаад амьдарч байгаа. Ер нь бол монгол хэлтэй Монголынхоо контентыг сонирхож үзэж байгаа тийм хүмүүс байж байгаа. Бид нар бас он гарснаас хойш телевизийн архивыг төлбөртөөр үзүүлээд тэр нь эхэлсэн байгаа. Тэр нь одоогоор 14 хоногийн архив үзүүлж байгаа. За бид нар бол On Air системийг бол вебсайт, мобайл апп гар утас юм уу таблетэн дээр апп суулгаад үзсэн. Мөн одоогоор юуны дэлхийн нийтэд одоо түгээмэл тархачаад байгаа. Одоо Apple TV, Amazon Fire гэх зэрэг одоо Android, iOS боксууд одоо телевизийн контентыг ямар шугамар нийт хүн болгоо яаж үзэж байна яг тэр сувг болгоноор л бид нэр одоо түгэх боломжтой байгаа. Apple TV аппликейшн өнгөрсөн сард релиз хийгдээд App Store тавигдсан. Ер нь яаж бизнес эхэлж байваа, дээрэс нь энэ бизнес эхлэхэд ямар хүндрэл байваа. Одоо ер нь та нар өөр юм оюутан залуус зориулж ямар санал болгох ямар шийдэл байна вэ гэсэн тийм зохион байгуулагчийн зүгээс асуулт байсан. За бидний одоо олж авсан туршлага юугаар шийдэл юу байна вэ гэвэл одоо өөрсдийнхөө түүхээс баг зэрэг ярих хэрэгтэй байна. Бид нар гэж ярьж байгаа нь одоо өөрийн үеийн одоо IT бизнес эрхэлж байгаа залуусыг хэлж байгаа. Биднэрт бол нэг том давуу тал байгаа нь нэг үед бүгд нэг дор одоо нэг тогооноос гэдэг юм уу суралцаж төгссөн. Одоо бие биентэйгээ маш сайн харилцаатай байдаг. Дээрээс нь бидний хамгийн одоо том зорилго гэх юм бол одоо IT-ийн solution санал болгож байгаа компаниудын нийтлэг баримталж байгаа хамгийн том зорилго бол мэдээж Монголоосоо гадаадад ямар бүтээгдэхүүн борлуулж чадах вэ? Бид нар юуны экспорт хийж чадах уу? Энийг хийхин төлөө явцгаая гэсэн тийм нийтлэг зорилго байдаг болов уу гэж бодож байна. За бид нэр ч гэсэн одоо энэ Хулан контент компанийн хувьд ч гэсэн бас яг адилхан бид нар бас одоогийн хөгжүүлж явж байгаа 6 бүтээгдэхүүний одоо гадаад оронд бас яг ижил төрлийн
шаардлагатай байгаа одоо телевиз, радио, одоо бусад медиа компаниудад санал болгох, тэр хэмжээнд хүртэл хөгжүүлэх тийм зорилготой. За тэгээд бид нэр бол одоо яаж энэ бүтээгдэхүүний юуны гадаад зах зээлээр гаргах вэ? Одоо бидний бүтээгдэхүүн гэж тайлбарлаж байгаа нь бол телевиз болгоны өдөр тутмын үйл ажиллагаанд хэрэглэгддэг. Одоо дүрсээ эвлүүлдэг тийм буцаагаад эфирт дамжуулдаг бүх төрлийн софтверыг нийлүүлээд хийж байгаа. Тэгээ бид нэр одоо бидний үеийн залуус бол одоо бидний үеийн залуус гэхээр одоо Гитэмсийн 2000-аад оны сурагчид, төгсөгчд байгаа. Тэгээ бид нар IT бүтээгдэхүүнийг гадаадд гаргахын тулд яах вэ гэдгийг сонирхож судалж үзсэн. За мэдээж одоо бүхэл төрлийн бизнес, IT гэлтгүй бизнес бол яаж өргөж байна гэхээр одоо кластер байгуулж байгаа тийм одоо research судалгааны байгууллага, эрдэм шинжилгээний байгууллагатай хамтран үйлдвэрлэл дахиад одоо энэ бизнес байгууллагууд нийлж кластер байгуулж байгаа. Дээрээс нь одоо өөр хоорондоо түншлэл бий болгож байгаа. Тэрийг одоо юуны стартап компаниуд бол chain гэж хэлж байгаа. Бусад газраар бол дахиад өөр нэрлэж байгаа. За мэдээж олон оронд бол дилертэй болох, борлуулагчтай болох, тэрнгээрээ дамжуулж өөрийн бизнесээ өргөжүүлэх юм боломжууд байна. Бас одоо монголчууд гадагш байгаа франчайзинг хийж байгааг бол маш цөөхөн гэж сонсогдож байгаа. Тэгээ хоолны газраас ахвала цөөхөн байж. Монгол руу франчайзингээр оруулж ирж байгаа санаа, бизнесийн салбарууд бол маш их болсон. Ингээд ийм төрлүүд байдаг юм байна. Бид нар одоо яаж одоо энэ өөрийн бизнесээ гадагш явах вэ? Бид нэр гадаад ийм бидний сонгосон юу бол одоо ийм түншлэл юм байна. Одоо Монгол дотроо ч гэсэн бид нар өөр хоорондоо IT-ийн компаниуд бол байнга бие биендээ бүтээгдэхүүнээрээ туслах юм уу, дахиад үйл ажиллагаагаар туслах, бие биендээ дэмжлэх тийм түншлэлийн компаниуд бий болж байгаа. Тэрийгээ бид нар бас ийм IT product provider гэсэн тийм хамтын удирдлагын байгууллага байгуулаад тэгээд тэрнгээр бие бинийгээ дэмжиж ажиллаж байгаа. Одоо энэ хоёр компани дундаасаа өөрсдөө шаардлагатай үйлчлэгийг шинээр компани байгуулуулад одоо тэрийг эхний ээлжийн одоо seed fund гэж ярьдаг. Одоо стартап юуны компаниуд дээр бол хэлэгдэж байгаа seed fund гэж ярьж байгаа. Эхний үйл ажиллагааны зардлыг одоо хоёр компаниас хувааж гаргаад дундаасаа дахиад 3 дахь компани гараад тэр нь хоёр компанидаа тусалж явж байгаа. Дахиад 4 дахь 5 дахь компанид үйлчлэгээ гаргах боломжийг гаргаж байгаа. Энийгээ бид нар бас тийм одоо нөхөрлөлийн түншлэлийн гэж нэрлэж байгаа. За яг энэ бидний хийж байгаатай ижил төстэй зүйлийг бол гадна одоо өөр орнуудад одоо Сингапур, Хонконг юм уу одоо энэ дийлэнх голцоо Сингапур, Хонконг гэж байгаа мэдээж тэнд өөр орнуудын олон өөр орны компаниуд бизнес их боломжоор бүрдүүлээд таатай нөхцөл үүссэн байдаг учраас тэнд маш ихээр одоо олон янзын компани түншлэлийн хэлбэрүүд хөгжиж байгаа юм байна. Тэрний нэг нь бидний сонгож аваад байгаа энэ chain компаниуд гэсэн газрууд гарч байгаа. За бид нар тэр шүлжээнүүдэд тийм үү түншлэлүүдэд хамтарч орох, ажиллах, тэндээ өөрсдийн бүтээгдэхүүнээ санал болгох, тэрнээс буцаага тусламж дэмжлэг авах, тэр шүлжээг ашиглаж борлуулалтаа хийх тийм боломжууд байдаг юм байна. За одоо хамгийн энгийнээр ярих юм бол одоо бид нар ямар нэгэн жижиг ап бичлээ. Тэрийг бид нар одоогор бол Монголын юунаас бол төлбөртөөр тавьж чадахгүй байгаа. Тэрийг бол хүн болгоо мэдсэн. Одоо Монгол компаниуд одоо Хонконгд шинэ компани байгуулаад тэгээд тэрэн дээр санхүүгийн тооцоогоо үйжээ ч юм уу ийм шиг байдлаар одоо бол яваад байгаа. За тэгвэл тэр одоо бид нар үнэтэй гаргаж чадахгүй бол үнэгүй гаргаад ад тавьяа л гэж ярьдаг шүү дээ. Бид нар бүгдээрээ л ярьж байгаа IT-ийн юмнууд тавьж үтсэн компаниуд зөндөл байгаа. За тэгвэл энэ ад инсерт чейнүүд бол Азиудаа бол бас сайн хөгжиж байгаа. Одоо Хонконг юуны дараа бол бүгдэнд нь байдаг юм. За бид нар ад инсерт гэж ярьчихаар шууд Google ад инсерт л бодогдоод явчихна. За тэгвэл биднэрт одоо Азийн зах зээл дахиад тэрнээс өөр олон ад инсерт чейнүүд бол байна. Тэгэхээр тийм чейнүүдэд бид нэр одоо холбогдсон байгаа. Монгол хүмүүсийн хөгжүүлсэн апууд төр бүгдэн дээр нь одоо адаа тавихыг хүсэж байгаа компаниуд бас байна. Тэгэхээр бид нар бас энэ юмдаа ингэж холбогдоод ажиллах нь бол бас нэг давуу тал болох юм, бас нэг юм шинэ бизнес хийж байгаа хүмүүстэй бас юм
шийдэл юм байна гэд ойлгож байгаа. За тэрнээс гадна та нар бүтээгдэхүүний гадны улс оронд борлуулчаад тэрэн дээрээ дахиад бид дараагийн сайжруулалт дахиад одоо борлуулалтын дараах үйлчилгээ хийн. Тэгвэл дахиад тэр зөвхөн үйлчилгээг хариуцаад байж байгаа компаниуд байна. Тэгэхээр тэд нэртэй холбогдож одоо энэ шүлжийг бас ашиглаж холбогдох хэрэгтэй байна. Дээрээс нь бас одоо биднэрт одоо яг л одоо жижиг хүн болгон гэрт нэг ап бичгээл тэрнгээрээ одоо орлого олчих юм аа л гэж одоо хүн болгонд энгийн маш энгийн ойлгогдоод байдаг. Гэтэ тэр бол бодит амьдрал дээр бол яг тийм ап болгоноос юу яасан орлогдсон тохиолдол бол бараг байхгүй л байхад энэ одоо бол за энэний гол проблем бол угаасаа л төлбөр тооцооны асуудал зөв одоо бид нартэй одоо Монгол дотроо санхүүгийн тооцооны асуудал маш хэлбэр болж байгаа шиг л гаднаас орж байгаа урсгалаач гэсэн энэ хэлбэрт оруулах Монголын банкнууд банкны үйл ажиллагаа яг гадаадаа зөвшөөрөгдөх гэсэн асуудлууд байдаг. Тэгвэл одооноос эхлээд энэ солонгос компаниуд Монгол руу одоо энэ payment gateway-г оруулж ирээд ажиллаж байгаа. За энэ бас шүлжээнд бид нар бас орхон зүйтэй байна. Ингэж бид нар одоо цаашдаа IT-ийн бүтээгдэхүүний төлбөр тооцооны систем жишээ энгийн болох нэ. За бидний юу яаж байгаа одоо санал болгож байгаа шийдэл бол ийм чейн хэлбэртэй ажиллацгаая гэдэг ийм хамтын удирдлагын байгууллага байгуулад одоогоор энэ дээр бол нэг 12 13 компани дандаа IT-ийн компаниуд ороод энэгээр цаашаа шүлжээнд холбогдох апплайудаа бүх юунуудаа өөрсдийн саналуудаа явуулсан. Одоо хүлээгээд байж байна. За залуучууд та бүхэн бидэнтэй нэгдээд бас гадны зах зээл гарахыг одоо эрэлхийлээрэй.